ганц хоёр санал байна. Дөрвөн байгууллагаар манай хороо ажилласан. Би бас тэр үргэлжлэхэнд орж ажилласан. Байгууллагууд дээр яг очиод харахад тулгамж байгаа асуудал маш их байна. За нэгдүгээр нэгдсэн эмнэлгийн асуудал сая яригдлаа. Нэгдсэн эмнэлгийн асуудал дээр над тусны санал байгаа. Тэр бас яригдсан. Хүүхдийн ялангуяа 0-5 насны бага насны хүүхдийн эндэгдлийн асуудлыг өнөөдөр маш өндөр түвшинд ярих ёстой асуудал байгаа. Өнгөрсөн сард ихний засгийн үндэсний төвийн зөвлөх баг ирж ажилласан байгаа. Тэрнтэй холбоотойгоор зөвлөмж болоод бусад ажлын байрны сургалт хийгдсэн. Энэ чиглэлээр бол эрүүл мэндийн газар санаачлах гаргаж ажилласан. ГИБ боловчийг бас манай төр захиргааны байгууллагууд иймэрхүү үйл ажиллагаан дээр бас хамтарч ажиллах асуудал маш сул байна. Энийг нэгдүгээр хэлэх гэсэн. Хоёрдугаарт хүүхдийн амьсгалын зам болоод хоол уйлруулах замыг дуранддаг аппарат гэдэг асуудал манай аймагт ноцтой яригдсан. Бодит жишээ маань манай төлөөлөгчийн хүүхдийн жишээн дээр ингэж яригдсан. Энэ асуудлыг аймгийн застаргад болоод нэмийн бодлогын хилтэст албан бичгээр хөргүүлсэн байгаа. Бас эрүүл мэндийн яамны сайдын зөвлөлт бас албан дотор хөргүүлсэн байгаа. Энэ асуудлуудыг бас төлөөлөгч нараа энэ асуудлыг бас тодорхой асуудал болгож гаргаж аймгийн хэмжээнд энэ аппаратыг авах асуудлыг хэвлээ яаж хөндөх вэ? Энэ гаргалыг бас гаргах тал дээр санал асуулга гаргаж бас хамтарч ажиллаач гэж хэлж байгаа. За тэгээ халамж боловсролын газар бол сая бидний ажиллаж байхдаа унааны асуудал бас нэлээд тавьсан. Сая сошиалчдаас мэдээлэл авсан. Унаатай болчих шиг болоо. Тэгэхээр боловсролын газараас тавьсан нэг асуудал нь бол шийдэгдсэн юм шиг байлаа. Сургуулиуд дээр бол маш олон хэмжээний асуудлууд байна. Орон нутгийн нэмэгдэл тийм ээ урсгал зардлууд за тэгээд хүүхдүүдээс мөнгө авч сургуулаа засдаг, анги танхимаа тогтчуулдаг, сонгон дугуулангаа хичээллүүлдэг гэдэг яриул маш олон асуудлуудыг тавьж ирсэн. Тэгэхээр энэ чиглэлээр яг хариуцж байгаа хилтэс болоод хариуцж байгаа мэргэжлүүд бас тодорхой хэмжээнд сэтгэл гаргаж тэр байгууллагын удирдлагуудтай нэгт холбоотой ажиллах шаардлагатай болов уу гэж харагдаж байна. Тэгээд энэ саналыг та бүхэнд бас хэлэх гэсэн юм аа.